Монгол улсын 8 дахь удаагийн улсын хурлын сонгуулийн үр дүн бол Арсламын хувьд бол амжилттай оролцох нь ойлгомжтой байгаа. Тийм учраас бид нар дараагийн засгийн газрын тэргүүн Монгол улсын ерөнхий сайдад Арсламаас эрдэнчин ямын амар жаргалын нэрийг төшүүлэхээр аль бисор шийдвэр гаргасныг та бүндээ мэдгэж байна. Та анхаарал тавьсан та бүнд баярлалаа. Микрофон дээр би одоо Арсламын дэд дарга за өнөөдөр Монгол улсын дараагийн ерөнхий сайд Арсламаас нэр дэвшүүлж байгаа эрдэнчин ямын амар жаргалыг микрофон дээр яа. Арчсан намын удирдлага, Арчсан намын гишүүдээр дамжуулаад Монгол улсын ард иргэд маань Арчсан намд бол асар их ихтгэл найдвар хүлээлгэж байгаа юм байна гэж би ойлгож байна. Арчсан намаас хүлээлгэж байгаа энэ ихтгэл найдварыг эрт өртөө биелүүлэхин төлөө чармайн ажиллах болно. Энэ бол Арчсан намын зүгээс намын удирдлагын зүгээс Арчсан намын мянган гишүүд тэднэрээр дамжуулан Монголын нийт ард иргэдийн надад одоо ногдуулж байгаа үүрэг гэж ойлгож байна. Нэг нэг хэлэхэд бол би бас энэ мэдээг сая л сонслоо. Тэгээд үүссэн нөхцөл байдал тодорхой асуудлаар байр сууриа ойрын өдрүүдэд илэрхийлнэ. Баярлалаа.